Өсгөл талаан дав бол гаргалтх Монгол орны юм шим булсан өсгөл нуур уул сангаа гоёл дархатын цэнхэр готгор готгор уулс мөрлөн сүмдэлсэн дэлгэр мөрний хөвөө ойлгон гол оруугс овгулсан 3 сайхан ураг улсын наадмаа жимсэн ууд 3 сайхан барилдаан хойд зүгийн хаялсан монгол шарын даваа ан гөрөө дүүлэлтсэн эрчвийн сүрлэг хэн нуур ард азн норонд олсон дэлгэр мөрний хөвөө 8 зүйлийн загастаар олон зүйлийн загастаа 8 нуурын таг онгоч хэдийн гайхамшиг тэнгэрийн улаач вөө боо гэл тэгэл ойлгон гол оруугсан 3 сайхан аваргаа дээдлж хэлэх нутаг мөн дэлгэр сайхан нутаг галах Монгол төмний юм хиймэр болсон нутаг хотгойдын зинхэр хурдтай энэ сайхан нутагтан эрхэн молон дундаасаа ингүү сайхан бэраараа үзүүлж төмний баясгаар энэ жилийнхэн олимпиад мөнгөн медалийн эзэн болсон хиний баасан күүлээ Бавуудржийн баасан күүгийн божид төрсөн нутагтай за цааш нь дахиад хэлэх юм бол уран сайхан барилдаан босоо нэрээрэн ард түмэндээ хөндлөгдсөн сэдвийн содомдоржийн төрж өссөн бууцтай зэ тэгээ цааш нь дахиад хэлэх юм бол дэлгэр сайхан нутагтан дээдлж хэлмээр нутаг нутгаас он дэлгэр сайхан Монголынхон төрийн сайхан наадамд нь 11 шүвгтэй Хадбаатрын Мөнхбаатрын төрж өссөн бууцтай одоо цагаан өнгөлсөн олон сайхан гүчүүд нүдтэй домог болоод аригдсан даншиг наадмын аваргуудтай дэлтээ сэнхрийн хурдан дэлгэр дэлхийн сайхан гайхагдсан энэ сайхан нутаг мөн Монгол төмний бахархаа маш их баярлалаа ямар сайхан бэ дэлгэр сайхан Монголын энэ хоймор усан гүсгэл насан залуудаа би чинь хоймор уусан гүсгэлтөө дөрөө мултаар мордож байла. Намб төвшин бүсгүүд нь анхны гарцаар дуулчихаар насаар ангилах юм шиг зүудээ мандч хомч явла. Усан болор гүсгэлөөс уран дуудаж байла. Ураг холбой гүс ус нутаг жаахан холдоод болоогүй маа энэ гэж. Хай чимгэр боллаа.